За явацгаа. Банет Будапешт 2025 капсулуудыг онгойлгоо явж байгаа. Тэгээд ямар challenge хийх гэж байгаа вэ гингүүт Counter Strike толгойн map болгон дээр gold унаад challenge авчих. Энэ удаа болонгууд Ancient-тэй хамгийн эхний map-н дээр gold унтал капсул нэгч. Let's go. Key drop нь Counter Strike дотор байдаг case-нүүд тайтал, case нээдэг loot box item. Та бүхэн үнэгүй case-ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin-ийг upgrader-аар сайжруулах болон skin changer-ээр дуртай skin-ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бус хэрэглэгчтэй хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo кодыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin-үүд нэг л хууч санагдаж байна. Унгаас нь эсвэл зүгээр л өөрчлөсөн skin-ээс солих арга болохгүй л Fire Swap-та танилцсан. Солбороо skin-үүдээ сонгоод авмараа skin-үүдээ шууд ав. CDS promo код ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худлаад авчихсан болох юм байл шүү. За Ancient дээр оо Ancient ч бас өдөр шөнө гэж байгаа юм биш үү? За өдрийн Ancient дээр тавьсан. Нэг хардаа. Гали чатыг хардаа төгсөн. That's crazy. Нэ нэ ч гэхдээ амар шаж штэ. Ой чи мё чи 10 минутын бичлэг болохгүй тэгээд гол нуунчул яах юм. Тэр шүү дээ. Үгүй үгүй харин тэгээд Ancient дээр бичлэг гаргах гэсэн чинь Тэгээд яг унж байгааг нь хамгийн хойдолд нь тавиал болно шүү дээ. Би надад чи эдитортэй шууд юу жич ярин заяа дугаа. Йоо back to back заяа. Сайн уу сайн уу гэж. Gold gold gold. Оо ямар чанартай юмнууд унаа. Чанартай paper-үүд вэ? Одоо чанартай gold нууны. Менежер авах. Майонез. Майонез майонез. Мэн авсан шүү дээ чамаа. Майонез майонез майонез. Маус хоёрдож байгаа нээж үзлээ. Маа дандаа маус дэгээрээ нээдэг байсан юм байна. Бөгснөөс нээсэн. Майонез майонез. Майонез. Чи яста мэрэгчлийн жүжигчин шиг шаалаач гэж YouTube-ийн комментээс орж ирлээ. Амьдрал гэдэг хэцүү юм аа. Тэгээд хүн болгоны өмнө жүжиглж амьдрах гэж нэрээ. Аа! Ямар гоё юм бэ? Сүүлийн унгаа сүүлийн унгаас аа да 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 гэсэн аахгүй. Зав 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 зав. Дараагийнх нь за юу байгаад ах юм. God god god. Нико олоор ирлээ. Заач вэ гэдэг 3 жил тэгээд тасралтгүй. Аа! Яа. 3 жил бүгдийг нээчлээ л дээ. Мэн тэр Копенгаген дээр л нэгээгүй. Яа, хоёр заяа хөтөлцөн явж сая хоёр заяа олоо. Гэтэ сая автод ороод бүх юм гоё хэмдэрлаа, хэмдэрлаа, гол мод хэмдэрлаа гэсэн чинь улаанаа хүртэл таахарг үнэтэй боллоо шээс. Өрхтэй. Casual player-үүд архинд дааштай. Ингэж кейс нэг ашиг байдаг юм уу? Манай найзаас асуухгүй юу? Манай найз чи блэ? Аа, үгүй манай менежерс асуухгүй. Манай менежер ч тэгэл нэг гурван шиг ропс гурван ропскол дунгаагаал амьдрал эхэлсэн шүү дээ, тэ? Тийшөө. Гурван ропскол дунгаагаал Манаас хэлсэн Marble Pay талаа мэлээ юу илаа? дээ. Талаа мар. Утга шүү дээ. Хутган дөрөв дунаа. Тэ, хутган дөрүүлж эхэлсэн. Яна тэр тэгэл өста наваахаа байсан бол өста энэ бүх юм болохгүй байсан гот тоо. Яа, миний амьдрал юу юм бэ? Санаа. Чи тэр лайм рекламнуудыг харж ийн өгшөө. Харсан шүү дээ. Ааха тэр яа монитиг болон өшлөө. Тэрний чин мэйл, Instagram чат, дуудлага, мессеж бүгдэд нь маань хариу бичээг байхгүй. Чи байсан бол мань тэр реклам манийх нь стрим дээр явж явах лээс ах та. Мань яриад авахгүй гэж. Яс хэмтгэн байсан. Үнийг асуугаагүй. Оо. Тэр нэлээ мөнгө хайсан баха. Бүх юм дээр явж лээ шүү дээ лайм реклам. Би тэгтээ одоо гайхаад байгаа байхгүй юу? Би одоо ингээ кик дээр стрим хийж байгаа шүү дээ. Аха. Би кик дээр стрим хийж байгаад YouTube дээр хүмүүс наа стрим хийнэ гэж төсөөлж байгаа байхгүй юу? Хөрх юм чаавас. Аа за. Тэгээ би кик дээр стрим хийнэ гэж тэгэнгүүт ойлгох юм уу? Ойлгож шүү дээ өгшөө. Чи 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 юуны тул менежер илээ өгшөө. Монголчууд чи YouTube stream үзэхэ болсон шүү дээ. Одоо Kick-ээс үздэг болсон. Шууд угаах хэрэгтэй байхгүй юу? Яг одоогон дайраа болоог байгаа шээ. Угаасаа болох нь баталгаатай өгшөө. Ухаах гэсэн аахгүй гэдэг хэлдэг шээ. Тий, чи менежер шүү дээ. Юуны тул менежер үлээ? Ой энэ жоохон урьдчилгаа авчвал бас амар ирчүүж орох гээд байгаа маа. Байна уу? Чиний данс. Миний хамгийн хаан банкн дээр өст хамгийн их гүйлгээсэн данс Офаг, Мё. Тэгээ манай ээжийн данс 3 байдаг шүү дээ. Амар сэна. Одоо би гүйлгээ гэдэг товчлуур дээр дарангуут Мёгийн хамгийн ихэнд гарч ирнэ. Дараа нь Офаг, дараа нь ээж байна. За тэр яхаа гол ява. Харин мэдэхгүй нэг гол бүр хайчваа. Ерөөсөө юу манифест хийхгүй байна. За. За. Хайл өнөрлө. Майонез, майонез, майонез. Баягийн өдөрцөө толгойд авчихсан. Хаурн бит нусаа татаашаа. Аа гэш. Баяг савсан. Баяг. Уграашаа гэдэг. Баяа зүгээр нэг өдөр л Discord-д орж ирэхгүй санагдаашаа те. Яаж юм болох вэ? Хамгийн тоглол аваад байна л да. Back to back monesi. Ой, man manifested на. Болоод лив баяа авчихсан нэрээ. Monesi, monesi, monesi. Сэ Ропскорт байсан уу? Чат ухраа гардаа. Тав дахь юм уу? Яа, Нико өнгөрч байна. Нико өнгөрч байна. Нико өчтөр над дээр 3 удаа Яа, бэйлсэн. God, god, god. God, god, god. Come on. God, god, god. YouTube-ийн чат яг үндэ Kik-ийн чатаас илүү ах үед Kik-ийн чат ээл ээл биш та. Оо, ёо, сүүл дууссан. That's Max win. Хоолой дундаас аа. Молодогийн хамгийн анхны стикер штэ. Тэ амар царайлаг стикер. Тэгээд бразилчууд одоо ер нь бол хамгийн авахыг хүсэж байгаа стикер бол молодой явах гэж би бодож байгаа. 280 мянга гинэ. Яа, тийм үү. Кейстэйгээ аа тэгээд кейтэйгээ. 17 сая төгрөгөөр 1000 кейс. That's crazy amount of money. Чи чадахгүй чи 8 зүгээс. Үгүй арай яаш таар өөр аккаунт нийтлэл яг 1000 нээчнэ гэдэг чаа. Тэгэхээр чи 1000 болохгүй байгаас тий. Тэгвэл 3 аккаунт шаа л та. Оо хам толгойн ирсэн. Өөр аккаунт дээр нээвэл 1000 болно аа. Өөр яг нэг аккаунт дээр 1000-ыг нээсэн нэг тийм нэг тийм гой мэдрэмж авахгүй байхгүй юу? Үгүй шүү Яг дээ. сүүл тийм мэдрэмж авсан байхгүй юу? Эхлээд 200-ийн өөр аккаунт нээч штэ өгшөө. Тэгээ 8 6 4 1 гэж юу? Тэ, эсвэл нэг нэг аккаунт дээр зүгээр нөгөө gold унтлан шагаад дараагийн аккаунт руугаа шилжчихнэ гэсэн үг. Тийм хийж болно. Тэнгүүд амар гоё мэдрэмжтэй шилжин штэ. Аа. Gold gold gold. Drop squad, drop squad. 21. За тэр өдөр чи шахах уу? 21 нь маань YouTube чамд зураг олттой. Оо төрсөө төрөөр юм биш л чаа. Тэ, би тэнцэнэ 47 сая төгрөг олж ирээд тэгээд кейс нэг. Үгүй ээ хорлоо гэж шүү. Үгүй ээ, тэр миний мөнгө үе. Юу яриад энэ хаста. Үгүй ээ. Миний 47 YouTube чамд оруулсан гэж бодоод байгаа. Өрөө ахгүй гэж бодлоо шүү. 47 сая төгрөг тэр миний мөнгө аа. Тэнцээ луучин бонцыг очино, окей? Зүгхээ өөртсөн шааж яана вэ? Үгүй. Зүг юм байх. I am winning that money. That's my money. За очиж Тэгээ бос ютуберийн үзэгчд фэнүүд нь өста дэмжээл мөнгө явуулаашаа тэр мөнгийг мань зүр халаасал гараад ирнэ. Зүгээр perfect robbery гэдэг байгаа шүү дээ. Тэнгүүтээ айч төлөө даваад нь яг Харин хоёулыг нь ялна гэдэг чаа. Яага шалчганаад байна. Йоо сая энийг голдыг харахгүй өнгөрчөө. Чи чадахгүй зүгээр голдоо таваахгүй. Йоо за одоо харж зөө би зүгээр энэ гурван капсул дээр нь авчий зөө. Бум эхнийх нь зөө. Хоёр дахь нь. Бум. Окей, хоёр дахь нь. Бум! Гол, гол, гол. Оо ста. Татхан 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 татхан. 47 сая хэнийг хэмшиг байна? Багаар 500. 500-аас 1000 хооронд одоо яг хэдээр үлдэгдэн үү? Тэр тухайн өдрийнх нь л ханшинд шийдэгдэх байх. Минимумда 500. Дөрөв жил болонгууд догийнхта 1000 давсан. Оо, back to back. Хоёр удаа гэшээс. Мапа солиогүй байна. Мапа солиогүй. Оо, мата. Яа, за за за. Писта. Эшин дээр хоёр удаа шаас. Угаас энэ өрөөнд би ганцаараа ярьж байгаа түүний яриа сонсохгүй л дээ байсан та. Аа, шок. Easy money.